Сайн байцгаана уу? Бичлэг үзэж буй мөчийн мэндийг хүргэе. За, өнөөдөр бүгдээрээ дөрөв хөллөө удмаар гунэ дасгалаа эхэлье. За, амьсгалаа гаргаад бүхэлдээ амьсгал аваад гэдэг. Амьсгалаа гаргаад бүхтээ. Амьсгал аваад гэдэг. Амьсгалаа гаргаад бүхтээлөө амьсгалаа авлаа готолоо. Амьсгалаа гаргаад бүхтээгөөд амьсгал аваад гэдэг. За, гаргаад авлаа. Гаргаад авлаа. Гаргаад аваад, за, төвдөө ирээд бүслэгийг эргүүлье. За, баруун тийш нь, за, хүзүү толгойтойгоо цуг нэг чиглэлд эргүүлье. За, төвдөө ирээд эсрэг талдаа хайрцаг ташаагаа сайн хөдөлгөөд өгье. За, хүзүү толгойтойгоо цуг эргүүлье. За, төвдөө ирлээ. Эндээс бүгдээрээ баруун гар зүүн хөлийг өргөе. За, амьсгал гаргаад байрлуулад эсрэг талдаа амьсгал аваад зүүн гар баруун хөлийг өргөе. За, амьсгалаа гаргалаа. Амьсгал аваад эсрэг талдаа баруун гар зүүн хөлийг өргөөд, за, амьсгал гаргаад эсрэг талдаа амьсгалаа аваад амьсгалаа гаргаад буулгая. За, амьсгал аваад эсрэг талдаа өргөе. За, буулгалаа. Дахиад амьсгал аваад эсрэг талдаа өргөөд, за, буулгалаа. За, гараа тухайгаар нь нугалаад чихнийхээ ард байрлуулж байгаад цээжээ дэлгэлээ. Амьсгалаа гаргаад зүүн гарынхаа доогуур баруун гарыг орууллаа. Амьсгал аваад цээжээ дэлгэлээ. Амьсгалаа гаргаад гараа цээжнийхээ доогуур оруулъя. Амьсгал авлаа, амьсгалаа гаргалаа. Амьсгал аваад цээжийг дэлгэе. Амьсгал гаргаад цээжийн доогуур гараа хий. Амьсгал аваад цээжийг дэлгээд амьсгалаа гаргаад цээжин доогуур гараа хийнэ. Амьсгал аваад цээжин дэлгээд амьсгал гаргаад цээжин доогуур гараа хийнэ. За, эсрэг талдаа авлаа, гаргалаа, авлаа, гаргалаа, аваад, гаргаад, аваад, гаргаад, аваад, гаргаад. За, дөрөв хөллөж байгаад өсгөн дээрээ тогтоод хөлмөгөө өвдгөө газраас өндөрүүлье. За, амьсгалаа гаргаад буулгалаа. За, дахиад өвдгөө дээш нь өргөе. За, буулгалаа. За, дахиад бэлтгэх байдлыг хийж аваад дахиад өвдгөө дээш нь өргөе. За, хажмаар буулгая. За, эндээсээ бүгдээрээ өвдгөн дээрээ зогсоод, за, баруун гар баруун хөлөөрөө газар тулж байгаад зүүн хөлийг дээш нь өргөе. За, амьсгал аваад өргөөд буулгаад аваад буулгаад аваад буулгаад аваад гаргаад аваад гаргаад аваад гаргаад аваад гаргаад аваад гаргаад, за, өргөөд барья. За, хөлөө гартаагаа нийлүүлээд нуруугаараа сайхан хотоогоод өгье. За, дахиад жоохон хөлөө гараараа тэгсэн татаад өгье.. Доор хүртлээ хийхэд өөртөө юм байна, дээр хүртлээ л хийнэ. Бусдад өөрийгөө харьцуулахгүй, үхчлэхгүй. За, амьсгал гаргаад суллаад эсрэг талдаа хий. За, зүүн гар зүүн хөлөн дээрээ өвдгөн дээрээ тогтож байгаад баруун хөлийг дээш нь өргөе. Авлаа, болголаа, аваад гаргалаа, аваад гаргалаа, аваад гаргалаа, аваад гаргалаа, аваад гаргая, аваад гаргая, аваад гаргая. За, хөлөө өргөөд барьлаа. За, хөлөө өвдгөөр нь нугалаад гараараа барья. За, гадагшин сунгаад татъя. За, амьсгал гаргаад хөл гарыг суллаад. За, хүүхэд байрлалд оръё. Хоёр хөлийг тэнийлгээд нуруугаараа урагшаа суная. Гараа мөрнөөс урагш сунгаад дух хамрын үзэр газар. Амьсгал аваад тийш өндөгөөд, за, баруун хөлөө урагшлуулаад даачин нэг хоёр байрлал хийхэд бэлдээд гараа алдлаад, за, баруун хөл гадагшаа 90 градус, зүүн хөл гадагшаа 45 градусын налуутай байрлана. За, баруун хөлийг өвдгөөр нь нугаллаа. Харц баруун гарын үзүүр лүү. За, нугалсан хөлийн өвдөг шагайнаас урагш илүү гарахгүй. Гэдсээ татаад хар сүлийг доош нь чиглүүлнэ. За, амьсгал аваад баруун гарыг зүүн гарын дээгүүрээ дагуулад хоёр гараа эрхий хуруугаа чагтлаад барья. Тухайгаа аль болохоор дээш нь өргөе. За, урагшаа жоохон дунгуй. За, амьсгал аваад гарыг суллаад аль талын гараа алдлаад, за, бие суллаа, пирамид байрлалаа гэхэд бэлдээ. Хоёр хөлийн зайгаа нийлүүлээд гараа ташаан дээрээ аваад амьсгалаа аваад нуруугаа нэг эгцлээд урагшаа донголъё. Нууц нуруугаа сайн сунгаад өгье. Бөхтийхгүй. Хөлийн ар талаар ирж байгаа сунгалтуудаа мэдрээд жигд амьсгалъя. Нүд анихгүй, амьсгалд өгчихгүй. За, амьсгалаа гаргаад урагшаагаа нэг донгойгоод амьсгал аваад дээшээ өндөөгөөд, за, хоёр хөлийг дэлгээд гараа кактус хэлбэрт бариад доошоогоо сууя. За, гараа болоод өвдгөн дээрээ бариад баруун мөрөн дээгүүрээ харъя. Амьсгал гаргалаа. Амьсгал аваад зүүн мөрөн дээгүүрээ харъя. За, эндээс бүгдээрээ эсрэг тал дээр дайчин хоёрыг хий. За, зүүн хөл гадагшаа 90 градус, баруун хөл гадагшаа 45 градусын нөлөөтэй зүүн хөлийн өвдөг нугал нь шагайнаас урагшаа илүү гарахгүй харц зүүн гарын үзүүр рүү. За, гэдсээ татаад хар сүлийг доошлуулна. Зүүн гараа баруун гарын дээгүүр байрлуулад хоёр гараа нугалаад эрхийн өрөө гаргаж шагтлаад тохойгоо аль болохоор дээш нь өргөе. За, амьсгалаа гаргаад урагшаа тонгойё. Амьсгал аваад гараа суллаад далдлаад, за, эндээс пирамид байрлалыг ихэд бэлдье. Хоёр хөлийн зайгаа нийлүүлээд гараа ташаан дээр аваад амьсгалаа аваад цээжээр урагшаа тонгойё. Хөлийн ар талаар ирж байгаа сунгалтыг мэдрээд жигд амьсгал нь хөлийн уул газар бүтэн байрлана. Бие байгаа газар сэтгэлээ авчиръя. За, амьсгалаа гаргаад урагшаа нэг тонгойгоод амьсгалаа аваад төвдөө ирье. За, эндээс мод байрлалыг бэлдээд баруун хөлөө өвдгөөр нь нугалаад зүүн хөлнийхөө гуяны дотор талд тавьж болно, эсвэл шилбэн дээрээ байрлуулж болно. Хоёр гарыг авчраад цээжнийхээ урд байрлуулъя. Амьсгал гаргаад хөл гарыг суллаад эсрэг талдаа зүүн хөлөө өвдгөөр нь нугалаад баруун хөлнийхөө гуяны дотор талд байрлуулж болно. За, хоёр гарыг авчраад цээжнийхээ урд барья. Тэнцвэрээ олоод жигд амьсгал. За, амьсгалаа гаргаад бие суллаад за, дөрөв хөллөөд за, доош харсан нохой байрлалыг бэлдье. За, хөлөө аль болохоор газар улаар нь байрлуулна. Гар хоорондоо мөрний хэмжээний зайтай, хөл хоорондоо хоёр хатга зайтай. За, хүйсэн дээр анхаарлаа төвлөрүүлнэ. Хөлийн ар талаар ирж байгаа сунгалтыг мэдрээд жигд амьсгалъя. За, амьсгал аваад баруун хөлийг дээш нь өргөөд өвдгөөр нь нугалаад өсгийгөө өгцөг лүүгээ сайн жийж өгье. За, амьсгал аваад өвдгөөрөө тэнийлгээд буулгаад, за, эсрэг талын хөлөө дээш нь өргөөд гурван хөллөсөн нохой. За, өвтгөрөө нугалаа, төгсгийгөө өгзөг лүүгээ сайн чиглэж өгье. Жийж өгье. За, амьсгал гаргаад хөлүүдийг нийлгээд буулгалаа. За, дөрөв хөдөлж байгаад гараа тухайгаар нь нугалаад за, баруун хөлийг хойш нь сунгалаа. За, буулгаад эсрэг талд хойшоо сунгаад өргөлөө. За, амьсгалаа гаргаад буулгая. За, эндээс өвдгөрөө нугалж суугаад за, хажуу тийшээгээ нөрүү гараа дээшээ гаргаад хэвтье. Гараа биеийн дагуу байрлуулад хоёр хөлийг газар улаар нь бүтэн байрлуулад өвдгөрөө нугалаад амьсгал аваад цээжин бие дээшээ өргөе. За, амьсгалаа гаргаад буулгалаа. За, амьсгал аваад бүсгүйн биеийг өргөөд. Амьсгалаа гаргаад буулгая. За, амьсгалаа аваад өргөе. Гаргаад буулгая. Эндээс баруун хоёр хөлөө өвдгөр нь нугалаад цээж лүүгээ татлаа. За, хөлийнхөө хөлмөнөөс хоёр гараараа бариад өвдгөө хэвлий лүүгээ татлаа. Амьсгал гаргаад савлаад баруун хөлөө өвдгөр нь нугалаад зүүн дээгүүрээ дагуулад гараа чагтлаад гуниас гуниныхаа ард талаас барья. За, толгойгоо аль болохоор газар руу тавьж буулгая. Сунгалтуудаа мэдрээ, жигд амьсгална. Бие байгаа газар сэтгэлээ авчиръя. Амьсгалаа гаргаад үл гарыг суллаад эсрэг талдаа. Зүүн хөлөө хөдөлгүүр нь нуулаад баруун дээрээ тавиад оцоц зүүн сүүл 40 гамшиг гараа холбоод, за гуйныхаа дотор талаар чагтлаад толгойгоо хойш нь сайн тавья. Амьсгалаа гаргаад хөл гарыг суллаад сүүлчийн амралтын байрлал шавасана руу ороход бэлдье. Хөл хоорондоо мөрнөөс илүү зайтай, сугандаа нэг атга хэмжээний зайтай гарын алгыг гадагш нь харуулад үлмөрөө гадагш нь тавьж өгье. За, анхаарлаа хөлийн хулан дээр төвлөрүүлье. Шилбэн дээр, гуян дээр анхаарлыг авчиръя. Ар гадагшаан дээр анхаарлыг авчиръя. Хүйсэн дээр анхаарлыг авчиръя. Цээжин дээр анхаарлыг авчиръя. Гарын алган дээр анхаарлыг авчиръя. Тохойн дээр анхаарлыг авчиръя. Мөрөн дээр авчирлаа. За, шүдээ суллая. Тухаа суллая. Бие маань хөдөлгөөнгүй тайван амгалан байгаатай адилхан сэтгэл маань тогтмон тайван амгалан байна. За, хөл гараа суллаад нэг суниа. За, баруун тишээгээ гараа дэвтээ. Зүүн гараараа дулаад дээшээ өндөгөөд сууя. За, намасте, өөртөө цаг гаргасанд баярлалаа.